Үр удам минь ижийнхэн дунд эрхэлж нялхамсдаг үрс минь. Энгэрийнхэн булагт эвийлж гуурайлуулдаг нялхас минь. Энэ ертөнцийн нүгэлгүй ариун бурхад минь. Эргэх хорвоог үргэлжлүүлэн бүүвэйлэх удам минь. Сүү хайр хоёроор тэтгэгдэж өссөн учраас сэтгэл сэвлэх хоёроос нь үнэртэлгүй л яах вэ? Сүүдрээсээ хүртэл харамлаж хайрласан учир сөлөгдсөн амьдралын минь гэрч мөн байлгүй яах вэ? Цайлган цагаахан инээд минь бурхад мишээж. Цаг хугацаа хүртэл саадан хоргодож хайрласан. Ганцхан олдох амьдралын минь чимэгт цэцэг учир галын бурхад хүртэл шулганах жаргалд нь сатаардаг. Үнэрлэхэд сэтгэлийн минь тайвшруулах үрс минь сайхан. Үнэчлэхэд өөрийн эрхгүй хайр эвлэгэх үрс минь жаргал. Насны минь аргамжааг бөхөлж өгөх өртэй хүн жаргалтай. Намайг сүгдүүлж эрхлэх үрийн минь инээд жаргалтай.